Газрын элч туралдаанаар Хинтэн аймгийн Борондөр суманд жилдээ 2.5 сая тонн шатхан үйлдвэрлэх хүчин чадал бүхий газрын тос боловсруулах үйлдвэр байгуулах шийдвэрийг гаргажээ. За энэ ажил ирэх 3 дугаар үйлрэлт сонгон шалгаруулалтыг зарласнаар хэрэгжиж эхэлх юм байна. Сүүлийн 10 гаруй жилийн хугацаанд бид дотооддоо газрын тос боловсруулах үйлдвэр байгуулах тухай асуудлыг ярьж ирсэн. Үе үеийн засгийн газрын бодлого шийдвэр үүнд чиглэж байсан. Өнөөдрийн байдлаар газрын тосны үйлдвэр барих зөвшөөрөлтөд 10 орчим аж ахуйн нэгжүүд манад байдаг, гэвч бодит ажил хэрэг болсон удаагүй. Тэгвэл улсын хурал засгийн газраас газрын тос боловсруулах үйлдвэр байгуулах чиглэлээр гаргаж байсан тогтоол шийдвэрүүдийг энэ жилээс бодит ажил хэрэг болгох болсон талаараа аж үйлдвэрийн сайд өнөөдөр мэдээллээ. Өнөөдөр зөвхөн Монгол улс бол газрын тосны үйлдвэрийг барих ажлыг эхлүүлнэ гэж бүгд ойлгож байна. За графикын дагуу ажил төлөвлөж байгаа хэмжээг харах юм бол бид нар энэ 2 дугаар үлрэлдээ энэ асуудлаа шийдчлээ. За 3 дугаар үлрэлт 4 дугаар үлрэлт багтаагаад сонгон шалгаруулалтаа зарлана. Сонгон шалгаруулалтыг нээлттэй зарлахаар төлөвлөж байгаа. За энэ хугацаанд бол тээзүү болон хөрөнгө оруулагчдаа бид нар тогтоогоод сонгон шалгаруулалтаараа энэ нефт боловсруулах үйлдвэрийн ажлыг 2016 онд багтааж эхлүүлэхээр ингэж төлөвлөсөн байгаа. Аж үйлдвэрийн яам дотооддоо газрын тос боловсруулах үйлдвэр байгуулах ажлыг хариуцсан ажиллана. Өөрөөр хэлбэл ирэх 3 дугаар үйлрэл гэхэд үйлдвэр байгуулах сонгон шалгаруулалтыг нээлттэй зарлахаар төлөвлөжээ. Хамтарсан консорциумаар энэ ажлыг гүйцэтгүүлэхээр төлөвлөж байгааг нь хамгийн гол нь дотоодынхоо түүхийд хөрөнгө оруулалт дээр төвлөрч үйлдвэрээ байгуулах бодлогыг баримталж байгаа юм байна. За өрх толгойлсон залуу хүүж алтан шахаа туслах хайныг эгэлтлээ үргэлжлүүлсэрэнэ. Хандвийн дансанд нийтдээ 7 сая гаруй төгрөг цуглараад байна. За сар шинийн баярын дараа алтан шахаад шин байшин барьж өгөхөөр зохион байгуулалтын багийнхан шийдэд байна. Эгэлтлээдийн сурвалжлах баг алтан шахаатай уулзсанаас хойш яг 10 хоног байна. Энэ хугацаанд алтан шахаа туслах, дэмжих, халуун сэтгэлтэй хүмүүс маш их байсныг байгааг бахархан хэлэх хэрэгтэй. Цаашин дуусны дараа шахаагийнхны одоо байгаа газар дээр цугларсан мөнгөөрөө шинээр байшин барьж өгье гэсэн шийдвэрийг зохион байгуулалтын баг гаргаад байгаа. Гэхдээ арай ахиухан мөнгөтэй болчвол хоосон хашаа аваад байшингаа бариад